Монголын анхны мэрэгжлийн чиг баримжаа олгох бие инженеринг подкаст. Санаачлан хэрэгжүүлэгч Эрдэнэс үйлдвэр технологийн парк. За бие инженер подкастын шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээ бид нар дугаар болгон онцлог, дугаар болгон өгөөжтэй байхыг хичээж манай нэвтрүүлгийн баг ажиллаж байгаа. Тэгээ өнөөдрийн эрхэм үндтэй зочноор бол бидний инженер тайлбарл бидний хувьд хамгийн эрхэм хөндлөж явдаг багш хүн оролцоор болсон байна. Тэгээ багшлах боловсрол хүчин тэгээд боловсролын байгууллага шат шатанд нь ажилласан. Тэгээ өнөөдөр нийслэлийн боловсролын газрын дараагаар ажиллаж байгаа Амар Төвшин багш маань өнөөдрийн зочны хавьд орсон байна. Ингээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэж ирсэн танд маш их баярлалаа. Баярлалаа та бүхэнд ч гэсэн урьж оролцуулж байгаад. Тэгээ маш чухал асуудал хэлцэж байгаад бас. Яг үнэ. Маш чухал. Тэгээ яг энэ хаврын үйлрэл ирсэн хүмүүсийн хувьд ялангуяа эцэг эхчүүд хүүхдүүдийн хувьд маш чухал асуудал байгаа. Тэгээд өнөөдөр бас бидний чухал асуудлын тухай их үр дүнтэй цагийг өнгөрөөнө гэж бодож байна. Тэгээд товчхон өөрийнхөө бас ажлын гараа үндсэн мэрэгжил тэгээд энэ мэрэгжлийг бас сонгох болсон шалтгаан гэдэг багш мөрхний хувьд яагаад багш болов гэд товчхон өөрийнхөө түүхээс хуваалцаж. За би Говьт аймгийн Чандран сумд баг ангид сураад аймгийн төвд дунд анги төгсөөд Эрдэнэтэд 10 жилээ төгсөөд за дараа нь энэ түүх нийгмийн ухааны мэрэгчлэр багш мэрэгжлийг эзэмшээд тэгээ 94 онд багангийн багшаар ажиллаа эхлээд за 3 жил багангийн багш 3 жил дунд ангийн багшаар ажиллаад дараа нь хотын 1-р сургууль 6 жил хичээл эрхлэгч хуучнаар орчуухан сургуулийн менежерээр ажиллаад за дараа нь энэ төрийн өмчт олон улсын анхны сургууль байгуулагдсан захирлаар 12 жил ажиллаад за одоо ингээд боловсролын газрын дараагаар ажиллаж байна. За тэгээд таны хувьд бас их сонирхолтой. Надад бидний хувьд ч гэсэн таны түүхийг судлаад багангийн багш байсан байна. Дундангийн багш байсан байна. Тэгээд тэр дундаа энэ боловсролын байгууллагыг удирдах ажилласан байна. Тэгээд багш нар удирдах байгаа хүмүүсийн хооронд ялгаанууд их байдаг. Таны хувьд бол багш нар бол эцэг их хүүхдүүдтэй харилцдаг. Багш хүн удирдлагын байгууллагын хүн бол харилцагч болно тий. Багш нартай харилцсан, эцэг эхчүүдтэй харилцсан, хүүхдүүдтэй харилцсан. Тэгээ бүр тэр дундаа үеийнхэнтэй харилцсан. Магадгүй багш сургуультай холбоотой бүх талтай харилцаж энийг ойлгодог. Тэгээ нөгөө талдаа энэ нийгмийн маш том толь болж ингэж ажиллаж байгаа гэж ойлгодог. Тэгэхээр бидний өнөөдрийн сэдэв бол энэ мэрэгжил сонголт. Энэ сонголтыг хэрхэн хийх юм? Өнөөдөр яг цаг үеийн тулдсан. Бид нар хүмүүс их ярьдаг. Гэхдээ эн чинь эрт сонгох хэвээр, эрт ингэх хэвээр гэл тээ. Гэтэ харамсалтай нь бид нар бүгдээр тэгж чадаагүй. Яг үнэн. Бид нар яг сонгоогүй, сонгох гээд ээжтэйгээ автайгаа хөтөлцөө зогсож байна. Тэгээ яг энэ нэмзэг цагдаар бид нар энэ подкастыг олон нийтэд хүргэж явж байгаа. Тэгээ энэ нэмзэг цагдаар таны хувьд бас өгөх зөвлөгөө энэ олон хүмүүсийн хувьд чухал байх гэж бодож байна. Тэгээ та хоёулаа яриагаа бас энэ сонголтоос энэ сонголт яагаад хийх хэрэгтэй юм? Сонголт яагаад чухал юм? Юун дээр алдаад байна гэдгээс нь яриагаа хэлж байна. Тийм, маш сайхан асуулт. Ер нь миний уншиж ойлгосноор ер нь бол хүн сайхан амьдрахын тулд сайн боловсрол эзэмших гэдэг ингээд сэтгэлээ шүү дээ. Гэхдээ энэ дунд бол хүний сайхан амьдрахад хэрэгтэй нэг 4 чухал сонголт байна. За тэр 4 сонголтыг эцэг эхчүүд, найз нөхөд, нийгэм, мэргэжлийн байгууллагууд нийлж байгаа зөв сонголтыг хийлгэж юм бол хүний амьдрал карьерийн амжилттай явах магадлал маш их болчиход байна. За тэр 4 нь юу вэ нөхөр? За нэгдүгээр сайн сургууль соёл, сайн багш. Өөрөөр хэлбэл сургууль боловсролоо зөв эзэмших хэрэгтэй. Зөв сонгох хэрэгтэй. Нэг. За хоёр дахь нь мэрэгжил байна. Өөрийн хүссэн, өөрийн хамгийн сайн чаддаг, бас нийгэмд хэрэгтэй гэсэн энэ ослол дээр мэрэгжлээ сонгоч бол амжилттай явчихна. За гурав дахь нь ажил. Ямар хүмүүстэй нийлж юу хийж бүтээж байгаа санавч хүн хөгжид төлөвшөж ийм кайф авч амьдарч идэг. Тэгээ гурав дахь сонголт. За дөрөв дэх нь гэр бүл. Тэгээ хинтээ сууснаас яаж амьдрах гэдэг бас хүний тэр амьдралын мөн чанар бас ингэж нэг мөрөн зураажуулж идэг, зорилго нь өсч идэг. Тэгэхээр энэ дөрвөн сонголтыг бид нар болж өгвөл маш сайн нухацтай хандаж энд ингэж хөнгөн хандаж болохгүй. Энэ бол гэр бүлээрээ, ах дүүсээрээ, найз нөхдөөрөө бас мэргэжлийн байгууллага сургууль соёлтой нийлж байгаа хийж хэвээр. Энэ дөрвөн сонголтыг дөрвөлнгийн зөв хийсэн хүмүүс ингээ амьдралдаа харчих зөв яваалаа. Хоёр дээр нь алдсан байх савлаа л. Иргэн даарна та бүхэн хараа. За энэний хоёр дахь сонголт болох мэргэжил сонголтын дээр аваад үзэл.
Одоо өнөөдөр гол одоо ялангуяа баг энэ сургууль багш тэрний нөлөөллөөр баг мэрэгжил сонгож байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид хоёр бол энэ дөрвөн зүйлийн 1 2 дугаар асуудлын тухай одоо голчилж ярих гэж байна. Тэгээ нийтлэг тохиолддог алдаанууд юу вэ? Тэ? Яг үнэ. Тэрний тухай. Тэгээ одоо боловсролын тогтолцоо байна. Баганг дунд анги ахлах дэлхийн их улс орн юм байна. Тэгэхээр багангд яа гэм бэ гэхээр ер нь бол хүн яаж суралцдаг юм бэ гэдэг юм суурийг нэвчлэн авах чиглэлдэг. Нэг хямрлаг мэдлэг болвол олимпиадад тусгаад ах. Багангд бол дэлхийн улс орнуудын ихэнх нь бол суур одоо тэр сурах аргаар заахад чиглэлдэг болохоос биш их тийм өндөр агуулга заадаггүй. Манайх бол жоохон актив агуулга руу явчих гэдэг. За дунд ангид бол шинжлэх ухааны суурийг заадаг. Хим гэж юм байна, физик гэж юм байна, шинжлэх ухааны чинь зөв тогтолцоо юм байна. Анхнаас нь зааж ингээд суурийг сайн бэлгэж байгаа. Ахлах ангид бол энэ олон шинжлэх ухаанаас чи аль чиглэлээр мэрэгжил болгож эзэмшиж байгаа юм бэ? Тэр чиглэлээ сонгоо явах хэрэгтэй байхгүй? За бид нар бол энэ чиглэл жоохон тутмаг. Нийтдээ л 12 төгслөө бараг л ижилдүү явчихна. Тэгэл 12 дугаар анги төгсөөл яг үдид яшийн төхөнгөтл яах вэ гэж бичигнээд ингээд байгаа. За энэний одоо хортой үр дагавар нь яаж юм гэхээр нийгэмдэр бүтээмж муутай мэрэгчлэнүүд үүсчихэд байгаа. Яасан гэсэн санамсаргүй гэж урсгалаар явж байгаа сургууль төгссөн, яш өгсөн. Тухайн шалгалтанд хамгийн өндөр нь авсан хичээл дээр тулгуурлаад нэг сургууль сонгогдсон. Бараг тэгэл нэг рандомор тий авс олдсон дээр навъя гээл тий. За тэгээд тэндээ яаж иж явж байгаа төгссөн. Тэгээ гарчаад яг нэг мэрэгчлэрээ биш өөр ажил хийсэн. Ингээд кап авдаг. Дээшилтгүү доошлт. Тэгээд мэрэгжилтэд бүтээмж гаргадаг. Бүтээмждгүү. Мэрэгчлэрээ ажилтгүү. Тэгэхээр энийг яаж засах хэрэгтэй вэ гэхээр тэгээд сурч байгаад бас болоод дуртай мэрэгчлэл рүү явж байгаа хүн байна. Тэгэхээр ийм алдаа гарахгүй тулд эхлээд явах хэрэгтэй гэхээр за бага ангидаа бол сайхан зөвөр суралцж байгаа. За дунд ангидаа бүх шинжлэх ухаануудын тэр бүгдийг үтсэж байгаа. За ингээл 9 дугаар төгсөхдөө л уг нь мэрэгжил болох хэрэгтэй. 12 төгсөхдөө биш. Өөрөөр ахлах ангидаа сонгож үзэх хичээлүүдээсээ би аль хичээлүүдийг сонгох вэ гэж. За тэхийн тулд мэрэгжил сонголтод нэг одоо нийтлэг байдаг анхаарах хэрэгтэй зүйл 3 зүйл байгаа. Эхлээд одоо би юунд дуртай вэ? Одоо ээж аав ч гэсэн манай хүүхд юунд дуртай вэ? Илүү сонирхлоо. Тий хүслийг нь харгалзах хэрэгтэй. Дуучин болмоор ингээд хүсэж болно шүү дээ. Инженер болмоор. За тэр чинь бол ингээд тоглож байгаа тоглоомноос нь кап авч байгаа зүйлээс нь хамгийн хялбар хийж чадж байгаа зүйлээс нь харж болно. За хүүхдийн юунд дуртай. За хоёр дахь нь дуртай мөртлөө яг тэрийг гүйцэтгэх чадамж байна уу юу гэдгийг. За энэ дээр бол мэрэгжлийн байгууллага юм уу сургууль соёл одоо мэрэгжлийн байгууллага орж ирнэ. Тэгээ багш ч юм уу тий. Тий. Харьцангуй ингээд хүүхэд төрөхдөө аль нэг чадамж нь илүү байна. Зарим хүүхдүүд спортын үйлдэл маш амархан баг, заримд маш хэцүү. Гэтэл зарим хүүхэд нь инженерингийн юм хийж үтэх чадвар маш хурдан хийж явах заримд маш хэцүү. Өвчин тэр хүний өгөгдөл нь аль нэг чадамжд илүү байгаа байхгүй. Тэгэхээр одоо олон улсын туршлага яаж сайн туршлагууд яаж нэхэр тэр чадамжийг тогтоочж байгаа. За тэгээд зөвлөж байгаа байхгүй. Чамд ийм мэрэгчлүүд илүү зохимжтой байна. Тэгээд хоёр дахь нь тэгэхээр илүү жоохон чадамжийн асуудал байна тийм үү? Одоо би дуучин болгох хүсэж идэг дуул хавьяас авахгүй явахгүй шүү дээ. Гэтэл маш авьяастай мөртлөө тэрийг борлогт зориулаагүй хүмүүс байж байгаа шүү дээ. Одоо нэг Vice шоу маа гал ингээл харж яхад шоунд харж яхад ямар гоё дуулдаг залуучууд хүмүүс байж гэнэ гэдэг. Тэгэхээр сонирхол өгдөл хоёрыг гаргана гэсэн. За гурав дахь нь нийгмийн хэрэгцээ гэж ойлголттой юм. Манай Монгол улсад эсвэл одоо тэр Америкт нэ Японд нэ аль улсад ямар мэрэгжил тухайн цагууд илүү хэрэгтэй байна. Энд чинь бас нийгэмд үнцэнтэй амьдрах гэдэг шүү дээ. Яг үнэ. Бүр нарийн ярих юм бол энэ манай 21 аймаг орон нутагч бас онцлогтой байгаа. Сэлэнг бол жишээлбэл ямар онцлогтой байлээ? Газар тариалан. Газар тариалан гэсэн. Тэгэхээр тэр мэрэгжлийг эзэмссэн багт бол ажилтнах магадлал хамаагүй өндөр. Тэгвэл өмнө говьд яах? Одоо яг над нийгмийн хэрэгцээ гэдэг дээр чинь бидний подкастыг хийж байгаа бас гол зорилго орж. Эрдэнэс Монголын эдлийн Эрдэнэс үйлдвэр технологийн паркийн компани Монгол Улсын хэмжээнд одоо стратегийн ордод тулгуурсан яг энэ олборлолтоос боловсрол руу чиглэсэн үйлдвэрүүдийн технологийн паркийг буюу боловсрол үйлдвэрүүдийг хөгжүүлэх гэж. Тэгээ ингээд бид нар боловсрол үйлдвэр хөгжүүлээгээд ингээд технологи, хөрөнгө оруулалтаа, санхүүжилтаа бодоод явж итэл түлхийн ажиллах юм бэ гэдэг асуулт. Энэ ерөөсөө бидний хамгийн суур асуулт юм байна. Нийгмийн захиалга гэж хэлж байна. Тэгээ энэ асуултыг одоо олон хүүхдүүдэд
зүг чиг болохын тулд бид нар энэ мэрэгжил сонголт буюу би инженер гэдэг энэ подкастыг л одоо санаачилж хийж байгаа юм л. Тэгэхээр энэ нь бол одоо таны хэлж байгаа нийгмийн захиал болж явж байна тийм үү? Тийм, яг үнэ. За ингээд энэ гурван зүйлийг харгалзаж сонголт хийнэ. Тэгээд энэ гурван зүйлийг харгалзахад хүүхдийн сонирхлыг бол ээж аав нар мэдчихэд байгаа. Багш нь ч гэсэн за энэ нэг юм нөхөр энэ бол ер нь бол нийгэм хүмүүнлэгийн авьяас энэ чиглэлээр гэдэг ингээд сонирхол юм. Гэтэл яг чадамж нь байгаа хэсгийг тогтоох гэдэг ер нь нөгөө хүүхдийн 9 дугаар ангиал ингээд ботход яг шилжилтийн нас явж байгаа. Тэр чинь нөгөө том болох гээд яг нэг тийм том жижиг хоёрын донд явж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө докторгүй байдаг. Сэтгэл зүйн докторгүй. За энэ дээр мэрэгжлийн байгууллагуудаас бас зөвлөгөө авч болно. Гэтэ хүний онцлогийг одоо тодорхойлдог одоо хэд хэдэн аргачлал байна. Нэг нь одоо биологи суралцах аргачлал. Өөрөөр хэлбэл хүний нөгөө цус тэгэл усны одоо генийн талаас нь хорооны хэмээг л ингээл үндсэн өгдөл талаас нь тогтоож байна. Нөгөө талаас нь сэтгэл зүйн одоо тэр талаас нь тогтооно. Тэгэхээр энэ мэрэгжил болон нийгмийн үйлдэлүүдийг илүү сэтгэл зүй суралцтай үнэлгээнд суурилна. Тэр спорт эднээс одоо бие ялтрын чадамж хардсан асуудлыг л биологи хөдөлгөөний өнөхөс сэтгэл зүйн тэр суурьтай даалгавруудаар нийгмийн үйлдэл хийх магадлалыг илүү тогтоодог. Одоо сэтгэл судлалын шинжилгээний талаас харах юм бол за ингээд хэд хэд төрлийн одоо юм судалгааны аргууд байна. Одоо олон улс төр ингээд стандартчлагдсан даалгаврууд тэгээд тэрнийх нь тохирц эднэсгээ байна. За бид нарт яг Монголд нэг энэ чиглэл одоо харьцангуй бага хөгжсөн учраас одоо л ингээд бүх сургууль сэтгэл зүйчтэй болгоё. Мобист альбисаар мэргэжлийн сэтгэл зүйн төгсгөр гэдэг явж байна. Гэхдээ гаднаас бас альбисны франчайзинг эрхтэйгээр тэр сэтгэл зүйн сорилт даалгавруудыг бас ингээд хүүхдүүдээр бөглөж тохируулах юм үйлчлэгээнүүд гарцсан байлээ. Сүүлийн үед. За тэгэхээр хүүхдийнхээ онцлогийг ингээд тохируулж гаргаад ядаж за энэ мэргэжлүүд тохиромжтой байна харж байна. Гэхдээ яг одоо энэ мэргэжлийг заадгүй. Ер нь бол үхээр энэ чиглэлийн мэргэжлүүд зохимжтой байна гэдэг. За тэгэхээр дараагийн ээлжинд яг мэргэжил гэдгийн цааталт юу байна гэдгийг хоёлаа та задлаа үзье. Тэгэхээр ер нь бол ингээд мэргэжлийн одоо ийм судалгаанууд маш олон янз байна. За яг ойролцоогоор нэг түгээмэл 30-аад мянган мэргэжил байна гэж үзэхэд тийм ээ тэрний 10,000 илүү төлөхгүй тогтмолжсон юм мэргэжлүүд байна гэдэг судалгаа байлээ. За Монголд нэг 3,000 гаруй илүү түгээмэл хэрэглэж чинь гэдэг юм ингээд. Гэхдээ тэр бүх хэдэн мянган мэргэжлийн зааталт нэг багцлах юм бол 5 багц байна л гэсэн үг. Хүн хүнтэй харилцдаг мэргэжил. Багш. Тэгээ нийгмийн ухааны баг тийм нийгэм хүмүүнлэгийн чиглэлийн мэргэжлүүдийг хэлж байна тийм. Үйлчлэгээний салбарын гэсэн. Хүн байгальтай харилцдаг мэргэжил. Энэ байна. Одоо нөгөө байгалийн ухааны төлөв мэргэжлүүд хөдөө аж ахуйн мэргэжлүүд байна. Хүн байгальтай харилцдаг. Хүн техниктэй харилцдаг мэргэжил. Одоо нөгөө жолооч, инженер одоо ингэ юмсан шүү дээ. За хүн кодтай харилцдаг мэргэжил. Нөгөө программистууд. IT-ийн кодуудыг бүтээдэг тийм. Хүн хийсвэр төсөөлтөй харилцдаг мэргэжил. Философчдод, уран зохиолчд гэднээс яруу найрагчд гэдэг юм ингээ байна. Гэхдээ энэ мэргэжил болгон цаанаа өөрийн өгдөл шаарддаг байхгүй. Хүн хүнээс тийм үү? Тий, хүнээс. Хүн хүнтэй харилцдаг мэргэжил гэдэг бол одоо нэгдүгээр харилцааны чадамжтай байх хэрэгтэй. Хоёрдугаар хүнийг ойлгож иж хүнд ойлгуулж харилцаа үүсч тэрнээсээ кайф чаддаг. Тэрнийг тэрэндээ бас илүү чадвар бүх юм тийм. Жишээл багшийн мэргэжил гэхээр харилцааны чадамж бол тэгэл хасчихдээ шүү дээ. Гиснээ гоё мундаг бодлого боддог бай. Би одоо тийм багштай тавчлаас. Ямар ч хүнд бодлогоос хамгийн сайн бод. Тэгсээр нэ тухайн бодлогоо хүн тайлбарлаж байна. Тэгээд бодлого сайн бод гэдгээр багш болцсон. Гэтэл ерөөсөө харилцааны чадамж. Хүнтэйгээс яригж ойлгоход хэцүү. Тэгэхээр л чинь сайн багш биш болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн хүнтэй харилцах мэргэжлийн цаатлын чадамжууд нь ийм байгаа учраас имлүү гэж гаргана гэсэн үг байхгүй. За хүн техниктэй харилцах мэргэжил байна. Энэ чинь цааталтаа техник гэдэг чинь хүний зохиосон зүй тогтолтой нэг зүйл байна да. Тэрний чинь учир шалтгааны нь олоод бариад ингээ явах чинь бас нэг тийм одоо инженерийн ухаан гэдэг нь манайх монголчилж ярьдаг. Тэгэхээр энэ чадамжуудыг нь харж байгаа чиглүүлэх хэрэгтэй тийм. Тэгээд одоо тэр хамгийн анхны асуулт руугаа би буцаж орох гэж байна л да. Мэдээж одоо энэ мэргэжил сонгоход бол энэ дараах аргачлалууд байдаг юм байна. Тэгээд таач мэдчихэж байгаа одоо улсын сургууль сурж байгаа одоо миний хувьд ч юм уу одоо нэг улсын сургуульд сурж байгаа нэг хүүгийн хувьд за магадгүй тэрийг мэдэхгүй
олж авч чадахгүй, магадгүй ээж аав нь магадгүй тэр лицензийг худалдаж аваад одоо тэр тестийг ажиллуулж чадахгүй гэдэг нийгмийн ийм ялгаатай маш олон хүмүүс байгаа. Ялангуяа та мэдж байгаа улсын сургууль, хувийн сургуулийн ялгаа ямар байдаг вэ Монгол улсад. Тэгэхээр өнөөдрийн бас одоо энэ подкастын бас том зорилго бол яг одоо энэ хүү подкастыг үзээд яг сууж байгаа тэр хүү охин мэрэгчлээ сонгохдоо айгүй энгийнээр яг яах вэ гэвэл ер нь та юу гэж хэлэх вэ? За ингээл хэрвээ би 9 дугаар ангийн хүүхэд байлаа. За 11 дугаар 10 дугаар анги. За яг үнэ. За эхлээд Google нь хамгийн сайн чаддаг юм. За яг. За дэлхийд дээр эрэлттэй байгаа мэрэгжил юу вэ? Зүгээр ингээл бичээл дарахад асуудалгүй шүү дээ англи дээр Монгол дээр. Дэлхийн жагсаалт шууд гарна. Монголын жагсаалт шууд гарна. За яг одоо та хоёрыг ярьж хахад би бас энэ хажууд одоо манай үйлдвэр технологийн паркт хэрэгцээтэй байгаа 20 инженер мэрэгжлийн жагсаалтыг харуулъя. Тэгээд яг одоо энэ яриатай холбоотойгоор таны Google дээр харна гэдгийг хөнгөлөх юм бол та бүхэн манай энэ үйлдвэр технологийн паркт хэрэгцээтэй 20 мэрэгжлийн жагсаалтыг харж болно. За. За ингээд ийм мэрэгжлүүд хэрэгцээтэй мэрэгэн харчлаа. За дараа нь өөрлөгөө өнгөн шүү дээ. Нийгэмлэг өнгөийг харчлаа. Би ер нь юу хамгийн сайн хийж чадах бол? Би ер нь юунд дуртай бол? Өөртөө ажиллах гэдэг шүү дээ. Өөртөө ажиллана. Энэ би юу хийх вэ те? Тий. За энэ хоёрын дундаас за би нэг энэ хавийн мэрэгчлийг л ер нь болох юм байна гэдэг. Би зөвхөн өөр дөрөө жишээ аваад боддог байхгүй юу? Азар их сайн багш нартай байсан. Тэгээд багшийн ажил тийм нэг сайхан багш заалгаж ирсэн учраас сайн багш ер нь багшийн ажил гоё юм байна гэж бодож ирсэн. За тэгээд багш болсон. За одоо ингээд зүгээр би сайн сэтгэл зүйн тестнээс бүгдийг нүгэлж утсан. Өөр дөрөө л туршдаг байхгүй юу? Тэгэхээр миний сонирхол миний өвдлөөр хосолцсон байна. Би яг нэг багшийн мэрэгжил тохиромжтой чадамж надтай байж байгаа. Багшийн ажил бол цаад утгаараа бол потенциал харилцааны чадамжээр хослол дээр л явдаг байхгүй. Бас ингээд нэг эрдэм боловсрол зааж байгаа учраас бас юмны учир шалтгааныг олж потенциалны байхгүй бол явахгүй. Хоёрт бас хүнд хүргэх сургам заах гаргацсан харилцааны чадамж суртай байхгүй. Одоо та ингэж штэ амарч байна. Би ингээ өөр дээрээ туршаад яг энийг ингээд ойлгож одоо үзлээ, дүгнэлээ гэж. Та азар сайн багштай одоо тохиолдлоор одоо таарад одоо багш болцсон байна. Ер нь анх яаж багш болсон юм? Одоо та 10 дугаар анги төгсөж явах үедээ яагаад багшийн мэргэжлийг тэр сургуульд орж? Тэгэхэд юу болсон? Тэр дүгээс нэг болсон. Одоо 94 онд. Гэж Эрдэнэтийн 8 дахь сургуульд төгссөн. Тэгээд тэр үед конкурс суул Монгол хэл түүх нийгмийн хичээлээр угаасаа л түүх нийгэм хүмүүнлэгийн чиглэлд явъя гэдгээ бол ёо угаасаа тухайд. Тэдний хичээлд илүү сонирхолтой. Сонирхолтой байсан. Одоо Монголын түүхийн ном, дэлхийн түүхийн номыг бол би зээжээр мэддэг байсан. Оо за. Дуртай юм уншаад бүр зээж уншаа ойлгочтой. Тэгээд одоогийнхоор хэрвээ хэмжих юм бол нэг сэтгэл хөдлөлтөй мэдээллийн хүмүүс тугацааныхаар хадгалцдаг байхгүй. Тэгэхээр нэг дуртай юм чинь сэтгэл хөдлөл үүсгдэг. За тэгээд тухайн хичээлээр шалгалттай амжилттай өгөөд багшийн сургуульд ороод тэгээд суралцаа төгссөн. Тэгвэл ерөнхийдөө он чинь нэг зах зээл бужигнаад эд 8 займаа бужигнажлаа шүү дээ. Тэгээд 2 дугаар курс дээр нь за багшийн ажлаас солиод нэг тийм эдийн засгийн бизнес ажил хийж өсдөг ч юм уу гэдэг найз нөхдөж эргэн тойрон бас бүгд 8 нөлөөлөд. Тэгээд манай ээж нэгтлэн. Тэгэхээр нэгтлэн болъё гэж бодоод. За нэгтлэнгийн сургуулийг бас асуу сурулж утсан. Тэгэхээр тухайн үед бүтээгөө. Тэгээ би бол одоо бол бүтээгүүд нь маш их баярлалаа. Яг тэр нэгтлэн болсон бол би нэг тийм миний чадамж зөрөөд нэг дээшлэлтгүү доошлэлтгүү нэг байдаг л нэг тийм юм болно шүү дээ. Яг үнэ. Гэтэл азар явахаар би өөрөө эхлээд нөгөө сэтгэл зүрхээ дагаж сонирхол өгдлүүд байгаа мэргэжлээ эзэмссэн. Яг тэр ажлынхаа хэвцэд хүн чинь бас нэг дунд нь савлчих гээд байт юм байна. Азар тэр савлгаагаа амжилттай даван туулж өнөөдрийн амар түвшин бүтсэн гэж хэлж шít. Та дөрөв яриандаа хэлж байна. За яг одоо 10 төгсөж 12 төгсөж байгаа хүүхд. За өөртөө ажиллаач те. Ингээ ярьж байна. Тэгэхэд Монгол улсад одоо маш олон юм алдаанууд байж. Нэг аав гарч ирээ те. За нөхөр минь чи миний мэрэгжлийг өвлөн. Гэл. Тэгээ баяжсэн чинь нэг ээж гарч ирээл. Үгүй гэрт нэг эмч байх хэрэгтэй. Маш олон хандлагаар те. Баяжсэн нэг найз гарч ирэл. Үгүй чи өстой ийм мэрэгжил авьяас чадвар чи ийм бол гэж юм уу те. Маш олон ийм шинжлэх ухааны ус гэмээр юм шиг хит их нөлөөлөлд автаж бид нар сонголтыг хийгээд байдаг. Энэ алдаанууд бидний иргэн тойронд байна уу гэвэл байна. Тэгэхээр энэ алдаануудыг яаж давтуулах вэ? Одоо ер нь одоо хоёулаа нэг хид хідэн хүмүүст хандаж өглөө л та. Тэр алдааг гаргах гэдэг эцэгчүүдэд хандаж та ер нь юу гэж хэлэх вэ?
ээж аав нараас гаргадаг төгөөмөл алдаа бол ихээр өөрийнхөө дутууг өөр хүүхдэрээ гүйцэх гэдэг нэг тийм нийтлэг алдаа байна. Өөрөөр би нэгтлэн болж чадаагүй учраас чи нэгтлэн болно шүү. Би гадаад явж чадаагүй учраас чи гадаад яваа шүү гэдэг юм тэр. Тэр л яг охины зам асны байж болох боловч бас нөгөө хүүхэд чинь яг өөр чинь биш гэдгийг л ойлгох хэрэгтэй байхгүй. Тийм. Тэр хүүхэд чинь бие даасан хүн. Өгд нь өөрөж болно шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ингээ манай хүүхэд гэлдэг чинь өөр төс өөр. Тэгэхээр за өөрийнхөө дутууг гүйцээх гэж яаж болохгүй? Хандаж хүүхдтэй хэд нөлөөлж болохгүй нэг дахь алдаа. За хоёр дахь алдаа бол юу гэхээр хитрхийн нийгмийн хэрэгцээ тооцоод за ах トゥ ус дунд нэг юм ч явах хэрэгтэй. Ах トゥ ус дунд нэг бизнес авах хэрэгтэй. Ах トゥ ус дунд гэдэг ингээд эсвэл одоо юу гэдгийг одоо манай найзууд дунд ерөөсөө ийм мэрэгчлээ хүн байхгүй ч гэдэг. Ингээд нэг тийм хэрэгцээ тооцоод байж болохгүй. Хэрэгцээ тооцоод тэрнгээрээ хитрхи их нөлөөлөөд тий. Ер нь утга нь бол дараалалаар нь оцох юм бол нэгдүгээр танай хүүхдийн юу хийж чадах вэ гэдэг нь нэгдүгээр хүүхэд нь нэгдүгээр таахгүй. Хоёрт нь нийгмийн нөхцөл байдал чинь хоёрдугаарт нь аахгүй. Одоо саях бол нөгөө нийгмийн нөхцөл байдал тохируулж хүүхдэд чихэж эхэлж байгаа гэсэн аахгүй. Энд одоо биднээсийн тавьсан нийгмийн хөрвөлд ийм мэрэгжил эмч байхгүй манай ах トゥ ус тэгэхээр чи эмч бол гэдэг чинь тэр хүүхдийг тэр шууд шахаж ийн гэсэн. Тэгэхээр ээж аав нар бол тэр нөгөө нийгмийн нөхцөл мөн хэрэгцээ тооцох гээд эсвэл өөрийнхөө дутууг үзэх гэдэг хандлагууд их байгаад байдаг. Тэгэхээр энэ эцэгчүүдэд хэлж штэ тий. Та бүхэн маань нийтлэг энэ хоёр алдаа байна. Таны мөрөөдөл тантай хавд. Хүүхдийн чинь мөрөөдөл хүүхдтэй чинь цуг. Энийг боддоор хүлээн зөвшөөрч. Хоёрдугаарт тэр нийгмийн эрэлт хэрэгцээг бол нэгдүгээрт хүүхэд гэдэг ирэмбийн дараа болооч тий. Энэ хоёр үндсэн санааг бас манай аврагчдын дараа зөвлөлөө. Тэгээ би бас танаас нэг зүйлийг асууя гэж. Та боловсролын байгууллагыг удирдах байгаа юм. Тэгээд удирдагч гэдэг бол одоо тухайн боловсролын байгууллагын одоо уураг тарих. Тэгээ өнөөдөр бас энэ та түрүү хэлж байна. Миний хувьд маш сайн багштай таарсан учраас энэ мэрэгжил эзэмшээ цаа явж байна гэж ингэж. Тэгэхээр Монголд маш олон сайн багш нар байх ёстой гэж ингэж. Хүн болгон тэрийг хүлээн зөвшөөрөх байна. Тэгвэл ер нь сайн багш нар гэж ямар багш гэлээ. Тэр багш маань яаж хүүхдэд нөлөөлөхийг одоо сайн нөлөөлөх гэж бас хэлэх юм. Нэгэ багш одоо мэдээж мэрэгжлийн сонголтын хамгийн чухал оролцогч бол яхааргүй багш байсан. Тэгээ багш нар тандаж таавснаг өөрийн бодлоо болсон. Юуны ер нь яг багш бол ингээд мэрэгчлэр нь бэлтэж байна Монгол улсад. Одоо би бол жишээл түүхний нохны багш. За ингээд физикийн багш, химийн багш. Бидний нийтлэг гаргадаг нэг алдаа бол зөвхөн шинжилгээ ухаан заадаг. Физик бол юм байдیں۔ Юм байд. Гэтэл яг сайн багш юм уу ингээд төгсөгчд эргээд дурсаж ярьдаг. Хүмүүс хүндэлдэг багш нар бол тэр мэрэгжлийнхаа шинжилгээ ухаан дээрээ нэмэх нь за баг тэр шинжилгээ ухааныхаа өмнө ч байж магадгүй. Хүн ёсыг одоо заадаг. Хүн ёсоор ханддаг. Хүүхдэд хүн ёсоор ханддаг. Тий яг өөрөөр хэлбэл тэр нэг хүний ёсыг заадаг гэж хэлэх юм да. Сэтгэл хөдлөл юутай нь хэлдэг. Тэгээд бид нар дөрөвний багших төр би бас хэлэх гэж байгаа нэг дутуу зүйл эцэг их төр хэлэх гэж байгаа зүйл нөхөр. Эцэг их багш сургууль хүүхэд гэсэн юм ижил тэнцүү харилцаатай үед бас амжилттай явна. Аль нэг нь хэд давмгаалал ингээд хүчлээд ирэхээр нөгөө сонголтыг буруу болчих гэдэг. Тэгэхээр эцэгийнхээ хүсэл байж болно. Тэр тий нийгмийн эцэг тооцсон хүсэл байж болно. Тэгвэл хүүхдийн тэр нийгмийн тооцоог өөрийгөө мэдэрсэн хүсэл байж болно шүү дээ. Байж болно. Тий. За тэн дээр нөхөр сургуулийн бас нөлөөлөж болно шүү дээ. Энэ хүүхд уг нь бол нэг ингээд бас юм. Одоо би жишээлбэл түрүү нөгөө эдийн засгч болдог ч юм уу бодчихсон гэхэд манай багшдуудад одоо жамбалд орж иж байгаа шүү. Чи одоо сайхан толгой дэмий юм дөрөх гэдэг нэг үеч зарсан байхгүй. Багш нөлөөлсөн биш. Тэгэхээр бас бид нар ч нэг багшийнхаа үеийн хөндлөөс хүрсэн нэг тийм эцэгхийн хүмүүжил үгүй нэрээ тийм юм бол ингээ бодоод. Тэгэхээр таны хувьд бас яг телевизээ сууж байгаа одоо энэ одоо эцэг эхчүүдэд хүүхдүүдэд хандаж нэг зүйлийг хэлж штэ тий. За энэ мэрэгжил сонгоход бол багш, эцэг их, хүүхэд гэсэн гурван одоо оролцогч бол ижил төвшөнд суугаад ярилцаач. Яг үнэ. Бие биендээ хамтдаа туслаад энэ шийдвэрийг гаргаач. Тэгэхээр хамгийн энгийн одоо бидний хувьд өнөөдрийн мэрэгжил сонголтын тэр дундаа инженер мэрэгжлийг сонгооч гэж одоо уриалах гэж хийж байгаа подкастын маань бас их чухал үзэл санаа бол бас сая гарлаа гэж ингэж бодож байна. За ингээд бид тэр юм бас цаг нэлээдгүй ярьлаа. Тэгээд хамгийн төгсгөлд бас хандаж одоо энэ телевиз одоо үзэж байгаа подкастыг сонсож байгаа магадгүй зарим нэг хүүхдүүд байж болно тий эцэг эхчүүдтэйгээ ярилцдаггүй
магадгүй зарим нэг нь эцэгчүүд байхгүй ч хөгтөж байж болно шүү дээ, тий. Зөвлөлт туслах хүн эрийн тойронд байхгүй. Ийм одоо өсвөр ихэнд хандаж одоо хамгийн сүүлд одоо та өөрөө мэдээж хүүхэдтэй л бах, тий. Тэгээ 3 хүүхэдтэй. 3 хүүхэдтэй гэдэг шиг, тий. Та өөрөө байхгүй байнгээ төсөөлөө, тий. Гадагшаа явцсан олон сар жилээ. Тэгвэл таны 3 хүүхэд одоо дөнгөж яг энэ сонголтоо хийх гэж сууж байна. Тэгвэл та ер нь хөндлөнгөөс хараад юу гэж зөвлөх вэ? Одоогийн хүүхдүүд бол шүү дээ. Өмнөх бүх цаг үеийнхнээс одоо байхгүй нэг давуу тал байгаа. Мэдээлэл технологи эрэнд амьдарч байгаа байхгүй. Тэгэхээр ээж аав, найз нөхөд, ах トゥ ус гэхээс гадна өөрөө мэдээллийг тэрнээс дутхгүй мэдээллийг авах боломжтой. Google тэгэд бэлэн мэдээлэл авдаг байсан. ChatGPT-гээс боловсруулсан мэдээлэл авч байна. Тэгэхээр магадгүй одоо мэрэгжлийн сонголт болгоомжтой асуудлуудыг шинжилгээ ухааны үндэслэлтэй хайхын тулд зүгээр мэдээллүүдийг хайгаад болох юм бол тэрнийг уншиж боловсруулах юм бол зөв шийдвэр гаргах нь хэрэгтэй мэдээлэл байгаа. За хоёрт нь манай улсын хувьд Монгол улс одоо дэлхий дээр байгаа 200 гаруй улсыг нэг айл гэж бодъё л доо. Тэгээд 200 гаруй айлыг нэг сум гэж үзэх юм бол зарим айл нь худалдааны аймаг юм, зарим айл нь цагдаагийн ажил юм, зарим айл нь гэл ингээд нэг айл болгон өөрөөхтэй байна да. Тийм. Тэгвэл манай Монгол улс өөрөө яг юу хийж иж ажиллаж амьдрах юм бэ гэж. Тэгэхээр манай Монгол улс баялаг ихтэй орн. Тэгээ баялагаа биднээс боловсруулах чадамжаа хөгжүүлэх ёстой. Тэгэхээр энэ инженер технологийн чиглэл гэдэг бол хамгийн эрэлттэй байна гэдэг нь угаасаа маш тодорхой байна. Яг үнэ. Өөрөөр хэлбэл инженер технологийн мэргэжил эзэмшсэн бол шууд төгс ажилтаа. Яг бол энэ чиглэлийн ажлууд их болно, эрэлттэй байна. Хоёрт нь бол юу гэхээр инженер технологи давчлах боломжгүй. Одоо ингээд яаж хурдан давчилдаг вэ гэдэг дээр зөндөө олон шинжилгээ ухааны аргачлалууд байдаг. Тэгвэл ганцхан давталж чадахгүй юм, шинжилгээ ухааны давталж чадахгүй. Шинжилгээ ухааны чаргуурлаад эзэмшнэ. Тэгэхээр энэ бүтээдэг мэргэжлүүдийг бүтээх замаар эзэмшнэ л гэж ойлгож байгаа. За яг үнэ бүтээдэг мэргэжлүүдийг бүтээх замаар эзэмшнэ яг. Одоо бүтээлч сэтгэлгээг бол бүтээж ижил эзэмшнэ. Бүтээдэг хүн бол бүтээдэг хүнийг ойлгохгүй. Би ямархан хийчих байсан юм. Яг цагаал бол хийж чадахгүй. Тэгэхээр яг энэ шинжилгээ ухааны мэргэжил эзэмших гэж байгаа бол ямар нэгэн тийм бүтээлч үйлүүдийг хий өөрийнхөө өргөн тойрон чадамжаар одоо ингээд хийж болох юм зөндөө байгаа. Тэгж жагаад өөрийгөө илүү нээж илрүүлээд олчих. Тэгээд юунаас кап авчин гэдэг мэдээд ингээ инженер технологийн мэргэжил эзэмших юм бол ирээдүйн ажлын байр хамгийн сайхан баталгаатай байна. Нөгөө талдаа явахаар хүн ер нь бүтээдэг хүмүүс бол хамгийн агуу байт юм даа. Бусдыг илүү ойлгоно. Бүтээхийн зовлон жаргал алдаж онохыг чинь тэндээс л харна шүү дээ. Одоо хэний гоё үг байгаас тээ. 900-ээс удаа турш бүтлгүүчээд 1000 дахь дээр нээлттэй хийцэн. Тэгтээ явахаар энэ 1000-ээс өмнө 990 аргыг туршаад би бас нээцэн гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд энэ ийм чиглэл яваараа нийгэм хүмүүлгүүрэх мэргэжил сонгоод байна. Одоогийн нийт ингээд судалгаа тий. Тэгээд үзэх юм бол үнэхээр яг сонирхлоор нийгэм хүмүүлэг сонгож байгаа юу? Эсвэл зүгээр хялбархан заашиж байгаа уншиж байгаа дараа жоохон дөхөө амар бид сонгож байгаа юу гэвэл хоёр янз байна. Тэгэхээр хялбарыг хөөж байгаа хүн бол өөрийгөө сутгаж байгаа. Тэгээд ирээдүйн төлөв байдал бол ийм мэдээлэл технологи ирэн үед одоо нөгөө юм автомат алгоритмтай ажлуудыг бол хиймэл явах гэж байна. Тэгэхээр сэтгэдэг, мэдэрдэг, одоо мэдрэмж саардсан сэтгэлгээ шаардсан ажлуудыг бол хиймэл явах нь ойрын 30 жилдээ л авч чадахгүй. Тэгэхээр өөрийнхөө мэдрэмж сэтгэлгээг бас хөгжүүлээ явж явах юм бол чи одоо ямар ч мэргэжлийн эзэмшсэн үнцэнтэй бас байх боломжтой. Тэгээ манай Монголын давуу тал бол нийгмийн хөтөлбөрт очиж дандаа тодорхойгүй байдал донд мэдрэмж нь хөгжиж гэж байгаа ш. Яг үнэ. За амжилт. За баярлалаа. Ингээд өнөөдрийн дугаарт маань бас их юм сонирхолтой зөч орлоо. Ажлын гараагаа бас өөрөө багш сургууль мөржлөөс эхэлж ийн боловсролын байгууллага удирдах уураг тархин болж ажиллаж байгаа амар төвчин багш өнөөдрийн бас зочны хамаар заллаа. Ингээд өнөөдөр бид бүхэн маш олон одоо чухал үзэл санааг олж авлаа. Мэдээж сонголт гэдэг бол бидний амьдралыг тодорхойлох маш чухал зүйл. Энэ чухал зүйлдээ бүтээдэг хүн бол бүтээдэг юм аа тий. Тэгэхээр энэ бүтээлдэг мэргэжлүүдийг илүү сонгооч гэдэг одоо төвшөлөө өгч надад их олзуурах хурцтай байлаа. Ингээд өнөөдрийн дугаар энэ дүрээд өндөрлж гээ. Дараагийн дугаараараа эргэн уулзлаа. Баярлалаа. Монголын анхны мэргэжлийн чиг баримжаа олгох бие инженеринг подкаст. Санаачлан хэрэгжүүлэгч Эрдэнэс үйлдвэр технологийн парк.